сонгуулийн санал тоолдог төхөөрөмж манай ард иргэдийн ярьж заншснаар хар машин гэдэг нэрлэж байгаа. Энэ хар машиныг худалдаж авах зорилготойгоор захим ертөнцөөр мессеж өчиж сонгуулийн үйл ажиллагааг боднатуулах гэсэн ийм яваад байгаа. Энэ дээр цагдаагийн байгууллага эрүүгийн хуулийн тусгай ангийн 130 дугаар зүйл буюу сонгуулийн үйл ажиллагаанд саад учруулах гэсэн зүйлэн дээр эрүүгийн эрг үүсгэж шалгаж байгаа. Энэ захим ертөнцөөр нэгэнт ил болоод явж байгаа. Энэ шин яармаг хорооллын захирал ууган баяр гэж итгээд ийм мессежийг тухайн тоног төхөөрөмжийг үйлдвэрлэдэг Канада улсын компани руу бичсэн байгаа. Энэ мессежин дээр энэ санал тоолох төхөөрөмжийг худалдаж авъя, үнэн ямар байдгийг төрөөслөх боломжтой юу гэх мэтлэнгээр ингээд нэлээд тодорхой бичигдсэн энэ мессежүүд байгаа. Энэ дээр нь үндэслээд энэ үйлдэл дээр нь эрүүг эргүүлсгээд цагдаагийн байгууллага шалгаж байна.